Энэ судалгаа болохоор хамт насны сайн сайхан байдал, сэтгэл зүйн сайн сайхан байдал, түүн нөлөөлөх хүчин зүйлс гэдэг сэдвээр одоо судалгаа хийсэн байна. Тэгээд тэрний үр дүнд л яг юу гарч явсан бэ гэхээр Ахмад буюу тэтгэврийн дараах тий одоо гарсны дараах энэ ахмадуудад мань тулгамдж байгаа хамгийн том асуудал бол бас өөрийнхөө сэтгэл санаа амьдралаа үнэлэх тэр нэг аз жаргалтай гэж авах мэдрэмж тий тэр зөвлөлдөд нь хэр их найз нөхдөдөө байна, хэр их нийгмийн оролцоонд оролцож байна тий. За тэгээд дээрэс нь бүр ингээд хотод амьдарч байна уу, сумын төвд амьдарч байна уу гэдгээс хамаарат харилцан адилгүй байна гэдэг үр дүн гарсан байхгүй. А тэгээд тэр сэтгэлийн сайн сайхан байдал гэдэг нь юу вэ гэхээр бид нар чинь нөгөө нэг ахмад настан одоо ер нь хүн амын эрүүл мэнд гэж эрүүл мэнд чи угаасаа би сэтгэл нийгмийн сайн сайхан байдал гэдэг байгаа шүү дээ тий. Гэтэл бид нар зөвхөн нөгөө яг энэ статистик харахтаа бол өвдсөн хүмүүсийн тоог тоолоод тэдэнх өвдөж байна гэд ярьчихж байгаа. Гэтэл эмнэлэгт очиогүй үйлчилгээ аваагүй мөртлөө эрүүл сарвал биеэ дагаад явж байгаа. Одоо өөрийнхөө эмнэлэгт очиогүй тэгээд тэнд онцлогдоогүй ахмад үзэндээ байгаа. Тэр хүмүүсийн маань хувьд голдуу юу болж байна гэхээр тэтгэврт гарсны дараа гэж одоо хэлэх юм уу эсвэл ер нь ингээд 70 наснаас дээш те 65 наснаас дээш болоод ирэхээр нэгдүгээр ажил хийж чадахгүй. Одоо уул нь бол ажил хийх хүсэлтэй чадвар нь байгаа боловч тэднийг ажил хийх чадвартай гэдэг нь хүмүүс харахгүй байх тий. Тэгээд дээрэс нь гэр бүлийн одоо харилцаа аливаа шийдвэр гаргалт нь бас оролцоохгүй байх. За за ээж та одоо юугаа мэддэг, аав юугаа мэддэг ч гэдэг юм ингээд аливаа зүйлд ингээд нэг юм одоо үл хайхраад байна тий. Гадуурхахаа мөн маш олон одоо ахмадууд бол бас тэтгэврийн зээлтэй өрөө хүмүүстээ хамааралтай байгаад байна. Цаггүй хувьд бас би даасан байж чадахгүй гэд. Энэ зэргийн юм олон асуудалс болоод нөгөө аз жаргалтай байх мантай бүр одоо үл яхарах хүчирхийллийн төрөлттэй эсвэл одоо сэтгэл готролд маш их өртөж байна гэдэг ийм тоо мэдээлэлүүд бол өөр бусад судалгаанууд маш их гарсан байгаа. Тэгэхээр бид нар нөгөө хүчирхийллэр заавал ингээд хүн зодож согсон тий ингээд цагдаа магдаад руу оцсон ямиг яриад байгаа бага хүчрэл гэж бас хүмүүс хараад байгаа боловч яг үндэ бол сэтгэл санааны хүчрхийлэл гэж бас байгаа. Тэрний цаана дотор нь тэр үл хайхрах буюу одоо зориуд ялгах, гадуурхах, тий шийдвэр гаргах чадваргүй гэж үзэх, өөртөө итгэлийг нь доош нь унгах, та юугаа мэдхийн, та юугаа чадахын эсвэл настай хүү юм бэ гэж тэгээч ингээч гэдэг ингээд хүнийг ингээд эрэг олон сөрөг янз бүр яргаар одоо нахмат хүмүүсийг ч бас жоохон гадуурхаал тий гэр дотор болон одоо нийгэм бас ийм асуудал байгаад байгаа байхгүй. Бид нар ингээд судалгааны үеэр одоо маш олон ахмадудаас ийм асуулт асуужсан байхгүй. Та сүүлийн одоо 14 хоногт те ямар нэгэн зүйл санаа зовж ирсэн үү? Санааг чинь зовоогоод одоо шийдтгэхгүй байгаа зүйл байдгүй уу? Тасаахаар зарим ахмадуд яг үнэхээр уйлдаг. Тэгээд яагаад уйлж ирсэн бэ гэхээр надаас юу ч хүмүүс ийм асууж байгаагүй те асуудгүй. Дандаа л за ямар байна? Би чи ямар байна? Мөнгө байгаа мó? Тэ тэгэл гэрте байна уу? За бүх юм нөхөе юу гэдээ ингээд бараг одоо жоохон юу хэлэл нохон муура шалгаж байгаа юм шиг загас. Загсаа холлоо юу гэдэг шиг ингээд ярьчаад энэс цаашаа бид нар энэ хүмүүс рүү харьцахгүй байхгүй. Тэгэхээр би бидний хүсэж байгаа 70 нас биш шүү дээ тий. Миний хүсэж байгаа 70 80 нас бол юм шиг байхгүй. Тэгэхээр би өөрийнхөө амьдрал дээр жишээлэх юм бол за окей одоо 60 хүрээ 70 хүрэхэд би найс нөхөд маань явж цөөрөх юм байна тий. Миний ажиллах чадвар буурах юм байна. Энэ үед би юу хийх вэ гэдэг төлөвлөгөөтэй наслах хэрэгтэй тий. Энэ үед би өөрийнхөө одоо юугаар ямар ямаараа өөрийнхөө амьдралыг гэрэлтүүлэх вэ гэдэг төлөвлөгөөтэй наслах хэрэгтэй. Тэгээд тэр төлөвлөгөөгөө найс нөхөдтэй хуваалцах замаар хамтдаа чанартай наслая гэдэг ийм харилцан хандлагатай ажиллаа ихтэй ч тийм хүмүүстэй ярилцлагатай ч тийм ийм байдлаар байх хэрэгтэй. Тэгээ энийг энэ хүсэж байгаа зүйлээ одоогийн одоо нийгмийн үйлчлэгийн хөтөлбөрт байгаасаа гэдэг дуу хоолой бас нөгөө өөр өөрийнхөө төвшөнд байх хэрэгтэй байхгүй. Тэгэнгүүт одоогийн ахмадуд мар яагаад тэр гэж одоо уйлдаг сэтгэл санаач байгаа гэхээр үнэхээр бид нар ингээл 50-60 гараал тэтгэврт гараал явчингууд нь шууд хэрэг одоо ингээд болчлоо гэж юм шиг ингээд тэр хүмүүсийг яаж юм ерөөс асахгүйгээр тий. Заримдаа ингээд бид нар ахмадуудад бэлэг авч өгтөө тий эсвэл баярлуулахтаа өөртөөх нь дуртай гэж бодож байгаа юм авч өгөө. Тэр чинь тустаа бид даасан хүү юм чинь сонирхтой зүйл байгаа, хиймэр байгаа зүйл байгаа. Тэр энэ төрлийн чөлөөтэй цаг гарга ярилцах хэрэгтэй байгаа байхгүй. Тэр талаас нь л ойлгох гэж тэгж судалгааны тайлан дээр дурдсан байгаа. Бодлого боловсруулах тий одоо энэ төвшөнд ажиллаад юуг одоо илүү сайн харж ин гэхэлэр манайх бол ахмадд чиглэлсэн хувь эрхцүүн зохицуулалт бол сайжирч байна, маш сайжирч байна тий. За үүний нэг үр дүн бол жишээлбэл байгууллага болгонд байгаа ахмадын сан гэж байгаа. Тэгэхээр ахмадын сангийн тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө хуримтлагдахаар тэрийг одоо ахмадуудаа хүлээж аваад цагаан сараар баярлуулдгаас илүүгээр бид харах хэрэгтэй. А тэр сангийн хүрээнд юу байх вэ гэхээр тэр сангаа жишээлэх юм бол байгууллагууд өөрсдөө тэтгэврт гарахт нь бэлдэх хөтөлбөртэй ах хэрэгтэй. За удахгүй манай одоо байгууллагаас ирэг 5 жилд бол энэ хүмүүс мань тэтгэврт гарахар зэгж байгаа гэж магадгүй юм байна тий. Тэгвэл нөгөө амьдралын төлөвлөгөн дээр ажиллах хэрэгтэй гэдэг үйл ажиллагааг хөтөлбөр зохион байгуулж байна шүү. Тэр сангийнхаа хөтөлбөрөөр аж ахуй нэгж байгууллагын хувьд бол за мөн аж ахуй нэгж байгууллагууд ахмад настай хүмүүсийг ажилд авахдаа
цаг нь уян хатан болох хэрэгтэй. Одоо арай бага цагтаа ч юм уу 7 минут 2 юм уу 3 ярддаг юм уу зохицуулах юм бол тэдэрт илүү ээлтэй жинхэнэ утгаараа хахамдад ээлтэй болно гэсэн үг. За мөн одоо үзэр үйлчлэгээний газар, нийгэм соёлын газар, сургууль те олон нийтийн байгууллагууд өөрсдийнхөө үйлчлэгэндээ ахмад төстэй хүмүүс ориулсан цэс байж болно шүү дээ те. Одоо арай жоохон юу гэх юм чихэр багтаа нөгөө чихэр багтаа хоол, эрүүл хоол гэдэг шиг те бүх үйлчлэгэндээ ахмад настанд зориулсан хөнгөлөлт ч юм уу ийм зүйлүүдийг санаачлах хэрэгтэй. Энэ нь бол өөрөө одоо манай нийгэмд бид нар заавал ингээд нэг юм бослог гаргаад, хууль гаргаад байхгүйгээр хийж болох ингээд ажиллах байхгүй. Бага үйлчлэгээ манай үйлчлэгийг ахмадууд аваад авал ямар байвал болох вэ гэж бодож байгаад нэг 5-10% хөнгөлөлттэй байхад л тэр чинь ахмадууд явна. Тэгэхгүй тусна байшин бариа та нар тийшээ очих гэдэг чинь өөрөө бас очир дутагдталтай байхгүй. Мэдээж тэр байшин дотор юу байх вэ гэхээр үнхээрийн тусламж хэрэгтэй нөгөө хэвтрийн гэмтсэн хүмүүс л очиж болно л доо. Би тэрийг үгүйсгээгүй. А гэхдээ хамгийн гол нь хүн ингээл 60 хурцнгүүтээ за би одоо хэвтэрт орлоо. Одоо би тустай үйлчлэг авъя гэдэггүй байхгүй. 60 хурцн гэсэн хүн чинь зарим хүмүүс л ахаад амьдрий. Одоо хийж чадаагүй зүйлээ хий гэж бодоод ингээд явх гэхээр та настай хүн юм чингээ ялхаад авах. Тэгэхээр бүх нийгмийн үйлчлэгээ, бүх бизнесүүд энэ үйлчлэл хэрэглэгч хэдэн ч насны хүн байж болно ч хараад тэгээ ахмадуудад зориулсан нэг жоохон тохиргоо өчгөл айгүй том өөрчлөл гэдэг байгаа байхгүй.